Танай намын хурлд хоёр талд болоод байна. Энэ ямар учир шалтгаанаас одоо хоёр хувьд хуралчин болоод байна? Энэ талаар бас тайлбар өгье. За, одоо манай эргийн зорийн ногоон намын одоо хурал хоёр талд болж байгаа юм байна. Би бол яг жинхэнэ гишүүдийн хуралд бол ирлээ. Хүндэтгэлтэй хандах ёстой. Нэгдүгээрт яагаад ирсэн бэ гэхээр зэрэг нэгдүгээрт өнгөрсөн жил манай нам улс төрийн одоо парламентын судалтай болоод тий парламентын судалтай нам болсныхаа дараа үндэсний хорооны хурал хийсэн. Тэгээд энэ үеэр бол би зарим нэг асуудлыг маш хурцаар шүүмжилж байсан. Тэр нь юу байсан бэ гэхээр зэрэг манай нам ч улс төрийн нам юм уу, ураг садны нам юм уу гэдэг асуудлыг маш одоо хурцаар шүүмжилж байсан. Тухайн үед бол их бага дэмжлэг авч ирсэн. Харин одоо ингээд жил гарны дараа манай одоо иргэний зэрэг ногоон намын гишүүд яг нөхцөл байдал үнэхээр бас хэрэгсэрч байгааг бас ойлгож хүлээж авч те бид нар одоо бас зарчим, намын дүрм те намын үзэл баримтлаг чиг хандлагат одоо нийцэж ажиллах ёстой гэдэг энэ байр суурийг илэрхийлэх болсон баяртай байна. Тийм учраас би өнөөдөр бас дэмжиж бас ирлээ. Тэгээд ер нь бол бид нар одоо улс төрийн намын хувьд бол ер нь юунд зордгийг парламентод судалтай байгаа зогсохгүй одоо өөрсдийнхөө одоо намын бодлого тэлэх те хүний нөөцийг тэлэх, за тэгээд чадвартай хүний нөөцөөр тийм ээ хүрээллийн одоо тэлэх ийм гол зорилготой байдаг. Мөн түншлэн улс төрд тэр тундаа улс төрийн амьдрал парламентод те одоо судалтай байж энийг одоо олон жил баттгах нь намын хамгийн гол чухал одоо зорилго байдаг штэ тий. Тэгэхээр зэрэг эндээ одоо бид нар хэрвээ үнэхээр одоо нийцэж ажиллахын тулд бид нар ингээд зөвхөн энэ 4 жилээр парламент тий одоо дуусчих юм шиг. За, ингээд зөвхөн энэ 4 жилээр ингээд цаг хугацааг харж болохгүй. Тийм учраас бас өнөөдөр манай намын гишүүд бас энэ асуудлыг маш одоо тодор хараад тий одоо ингээд би бас төрийн ордонд юу болж байгааг бас мэдэхгүй л байна л да. Гэхдээ бас орж үздэг юм илүү ч гэж бас нэг бодох шиг тий. Ер нь бол энд ингээ харахаар би ч одоо ингээд нам гэдэг чи бас сайн мэдэхгүй шүү дээ. Тэгээд анх одоо энэ одоо 24 оны 4 сард би одоо эртний зэрэг ногоон нам дэлсэж орж исэн. Тэгэхээр яг тэр үед анх байсан хүмүүс маань л энд одоо байж байна. Тэгэхээр зэрэг төрийн ордонд ямар хүмүүс хуралдаад байна вэ? Өнгөрсөн одоо үндэсний хороонд миний шүүмжилж исэн хүмүүс байгаа бол тий энэ бас ингээд учир дутагдaltaй. Одоо хамгийн гол асуудал бол 12 сарын одоо 12 сарда багтаад тий намын улс одоо дүрмээ батлаад ингээд өгөх ёстой. Гэтэл энэ намын дүрмэнд ер нь бол арчлал байхгүй байгаа. Намын дүрм гэдэг чинь одоо намын дарга гэдэг чинь одоо намын арчлалыг хангаах, намын эрх чөлөөг хангаах, намын үзэл баримтлал тий одоо үзэл бодлыг одоо хэрэгжүүлэх ийм хүн байх ёстой болохоос биш өөрийнхөө ах дүүсийг томилчоод ингээд тий одоо нэг юм бид нар ингээд хаан томилоод байгаа асуудал бол биш байхгүй. Тэгэхээр зэрэг энэ намын дүрм бол өөрөө буцаагаад сонгосон хүнээсээ хариуцлага нэгэх, нэхэх те одоо хариуцлагатай ажиллах тийм одоо хариуцлагын механизм тооцох ийм зүйлүүдийг бас багтааж шингээх ёстой гэсэн ийм баримталтайгаа. Тэр үтгэл би улсын хурлд ч гэсэн одоо хаврын чуулганд те нөгөө сонгож болсон бол эргүүлээ татаж болдог тийм одоо хуулийн залтыг оруулахаар ажиллаж байгаа шүү дээ. Тэгэхээр зэрэг энэ өөрөө улсын хурлд ч тийм зүйл байх ёстой, намын дүрмэд ч тийм байх ёстой. Тийм учраас одоо ядаж тэ ингээд намууд өөрөө дотооддоо дотоод арчлалтай байх ёстой. Тэгжээс тэрийгэ дүрмдээ албажуулж шигтгэж өгчээж тэрийгэ эргээд нэхэмжлэх тийм одоо боломжийг бүрдүүлэх ёстой гэж харж байгаа. Тийм учраас одоо намынхаа хуралд ингээд оролцож байна. Өнгөрсөн хугацаанд бол би ер нь бол намын одоо үйл ажиллагаанд бага оролцсон. Яагаад гэвэл өнгөрсөн одоо 10 сард те 10 сарын 20-нд болсон хурлаар одоо ер нь бол намын даргал хүсвэл те хэнийгч болгож болдог, хэнийгч буулгаж болдог те ийм одоо зүйл нь маш их игдүүлслийг төрүүлсэн учраас би зарчмын хувьд шүүмжлээд ингээд хэсэгтээ намын үйл ажиллагаанд бол оролцоогүй. Тэгэхээр өнөөдөр бол ямар ч хэлсэн манай намынхан энэ асуудлыг бүрэн ойлгоод те энийг одоо хилцэх цаг нь болсон юм байна гэж бодоод ингээд хурлаа зарласанд нь бол одоо их талархалтай хандж байна. Төрийн ордонд болж байгаа хурлыг бол өөртөө нь дуулгаагүй юм байна тийм үү? Намын хуралтай л гэсэн. Тий. Тэгээд өчигдөр яг ярьж хэлсэн. Тий төрийн ордонд гэдгийг нь бол би сонсоог бол тий. Тэгээд би намын хурал гэхээр энд болж байгаа юм гэж ирсэн. Тэгтээ угаасаа энд яг манай намынхан байгаа байхгүй юу? Ер нь орны хурал дээр орж одоо байр сууриа илэрхийлэх үү тий гишүүний хувьд дээр нь ураг төрлийн нам болчлоо гэдэг гол юм та юу хэлээд байгаа вэ? Гэхдээ одоо би өнгөрсөн хугацаанд маш тодор хэлжсэн л да. Ялангуяа өнгөрсөн 10 сарын 20-ны одоо үндэсний хорооны хурлыг би бүр яг өчигдөр болсон юм шиг маш тоо санаж байна. Тухайн үед бол би үнэхээр ганцаараа байсан. Тэгээд асуудлыг бол маш тод хэлсэн. Тэр үедгээд би одоо энэ үндэсний хорооны гишүүд гээд ороод ирсэн байгаа урд хожид хизээч одоо намайг муу сайн ч энэ одоо намд орж ирээд хагасчил болоход хизээч харагдаж байгаагүй хүмүүс байсан. Дээрэс нь манай одоо намын даргын одоо маш олон ах дүүс нь ингээд те байж байгаа. Би чи бас муу сайн ч таны шүү дээ. Тэгээд ингээд ер нь ингээд шинээр орж ирсэн гишүүдээсээ та аль одоо дүргийн, аль аймгийн, аль сумын ингээд намын орноос ирсэн гэхээр юугаа ч мэдгүй тийм хүмүүс чинь ингээд балмагдаад би одоо би бас өөрөө хэрвээ намд дөнгөж анх орж ирээд ингээд тэр өдөр байсан бол бас л мөн тэгэл байсан баг. А гэтээ бас эн чинь улс төрийн сонгуулийг давлаа. Одоо парламентын цуудалтай боллоо. Тэр хүртлээс миний ч гэсэн бас хүчин чармаалтаас огтоос байгаагүй бас биш. Тийм учраас маш сайн одоо ерөнхийдөө энэ нам дотор хийн яг үнэхээр манай намын гишүүд юм бэ гэдгийг мэдчихсэн. А мэдээж ингэж ярихаар бол хүмүүс манай намд хүн нэмэгдэх ёстой гэдэг. Би хүн нэмэгдэхийг бол мэдээж одоо маш татаагаар хүлээж авна, ойлгоно. А гэхдээ ямар хүн нэмэгдэх ёстой юм бэ? Үзэл санааны одоо тэг хүрээллээр тэлэх ёстой болохоос ш бид нэр ингээд нэг хүн нэмэхийн тулд тэ амтан ах дүүсээ оруулдаг, амраг саднаа оруулах юм байж болохгүй гэсэн тийм байр суурьтай байсан. Тэгэхээр тэр бол дээрээс нь би бас намын санхүүжилтийг бас шаардсан. А тэр дундаа ялангуяа парламентын сонгуулийн тэ санхүүжилт хин ямар хандвар хэдэн төгрөг оруулсан юм бэ? Тэрийг хэрхэн яаж зарцуулсан юм бэ? Манай намд өглөг авлага байгаа мó? Тэ өөр шир байгаа мó? Хаана хийнд хэдэн төгрөг өгөөд одоо сонгуулийн ажил жишээлбэл маш олон хүмүүс одоо ажилласан байдаг тэ. Тэгээд одоо жишээлбэл зарим хүн одоогоороо ингэж гомдолтой мөнгө аваагүй гэд байждаг. Гэтэл намын дарга болохоор өгцөн гэж үтэй тэ. Тэгэхээр зэрэг энд одоо яг ямар нюансууд байгаа юм бэ? Ер нь тэгээ дээрэс нь одоо би бол одоогоороо санхүүгийн ямар ч одоо зарцуулалтын тайлан бол хүлээж аваагүй л дээ. Гэхдээ энэ намын гишүүн бол те ямар ч тохиолдолд энэ намын үйл ажиллагаа хэрхэн яаж явагдаж байгаа, хаанаа санхүүжигдэж байгаа юм, тэр нь юунд яаж зарцуулагдаж байгаа юм бэ гэдгийг танилцах бүрэн эрхтэй байх ёстой. Тэр хугацаа болсон болоогүй хамаагүй. За тэгээ дээрэс нь манай улс төрийн одоо намын хувьд парламентэд суудлаа улс төрийн намын хувьд одоо төрөөс бас намын санхүүжилт бас авсан. За миний санахын нэг 500 орчим сая авсан байгаа болов. Тэгээ тэр мөнгө жишээлбэл хэрхэн яаж зарцуулагдаж байгаа юм бэ? Намын ямар бодлого чиглэлийг өргөжүүлэхэд те намын ямар одоо хүний нөөцийг чадваржуулахад хэрэгжсэн байгаа юм бол хэрэгсэн байгаа юм бол гэдгийг би одоогоор мэдэхгүй байна. Тэгээд мөн манай намын гишүүд ч бас мэдэхгүй байгаа юм байна. Тэгэхээр зэрэг энийг бол бид нар шаардах хэрэгтэй. Яагаад гэвэл энэ намын гишүүн болгон энэ намын үйл ажиллагаа хэрхэн одоо зөв явагдаж байгаа, зарчмын дагуу явагдаж байгаа мó гэдгийг бол бүрэн яах хэрэгтэй. Яагаад гэвэл энэ намыг өнөөдөр бас те муу сайн манай одоо нам чи одоо юун хүн нам битгий хэл одоо ийм үүх түүхтэй одоо цаг хугацаатай ийм одоо нам шүү дээ. Тэгэхээр зэрэг энэ намыг өдийг хүртэл ингээд те амьд байлгасан, оршин байлгасан гишүүдээ бас үндсэн гишүүдийнхаа бас үзэл санааг бас хүндэтгэх ёстой гэж би одоо бодож байгаа. За баярлалаа. За баярлалаа.